Сайн байна уу хүмүүдэд үзэгчдээ Боломж-Сонголт нэвтрүүлгийн ээлжид дугаар танд хүрч байна. За өмнөх нэвтрүүлгээр та бүхэнд хувьцааны талаарх мэдээллийг хүргэсэн байна. Харин энэ удаад хувьцаа хэрхэн худалдаж авах, за арилжаанд яаж оролцох талаарх мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэхээр бэлтгэлээ. За өнөөдөр манай улсын хүн амын 18% нь ямар нэгэн байдлаар хувьцаа эзэмшдэг буюу за арилжаанд оролцдог гэдэг энэ мэдээлэл нь харин өндөр хөгжөлтэй орнуудын хувьд хүн амынхан 45-80% нь хувьцаа худалдаж авсан буюу ямар нэгэн байдлаар арилжаанд оролцдог гэсэн ийм өндөр статистик үзүүлэлт байгаа маа. За сүүлийн үед бол яг засгийн газрын үнцаас орж ирсэнтэй холбоотойгоор гадаадын өрөнгө оруулагчдын одоо итэх бол харьцангуй сайжирж байгаа. Ер нь бол нийт арилжааны дүнд эзэлдэг гэсэн гадаадын хөрөнгө оруулагч маань оруулагчдын одоо тэр оруулах гэж байгаа хөрөнгийн хэмжээ маань 1.3 тэрбум төгрөгт хүрсэн байгаа. Энэ дүнг одоо өнгөрсөн оны муу үеийн үнийн дүнтэй харьцуулаад үзэхэд бол 57% өссөн бол ийм үзүүлэлт гарч ийн. За яг хуу дотоодын иргэдийн маань одоо үнцаасны арилжаанд орж байгаа энэ итэх бол одоохондоо ямар нэгэн өөрчлөлт гараагүй. Яг нь ер нь бол нийт арилжаанд оролцож байгаа хүмүүс ингээд дотор нь ангилаад үзэхээр зэрэг одоо хувь хүмүүс маань нийт арилжааны одоо 8 орчим хувийг эзлэх. За үлдэж байгаа 92 орчим хувийг бол одоо байгууллагын хөрөнгө оруулагч боיו институционал хөрөнгө оруулагчид бол оруулж байгаа юм тоо баримт байна. Арилжаанд хэрхэн оролцох вэ? Нэгдүгээр алхам бол үнэт цаасны данстай эсгээ шалгах. Ингэхдээ үнэт цаасны төлбөр тооцоо төвлөрсөн хадгаламжийн төв компанидэр иргэний үнэлэлтэд очиж шалгуулах. За эсвэл www.schcd.mn интернет хаягаар шалгаж болох юм а. Хоёрдугаар алхам бол хэрвээ та үнэт цаасны ямар нэгэн дансгүй бол Монголын хөрөнгийн биржийн гишүүн брокер дилерийн компанид данс нийлгэх шаардлагатай. Өнөөдрийн байдлаар хөрөнгийн биржид 62 гишүүн үнэт цаасны компани үйл ажиллагаа явуулж байна. Брокерин компани хандан үнэт цаасны данс нийлгэхэд хоёр төрлийн данс нэгтэнэ. Үүнд үнэт цаасны данс, төлбөр тооцооны банкны данс юм а. Үнэт цаасны дансаар үнэт цаасны шилжүүлэг хийгдэх бол банкны дансаар таны мөнгөн гүйлгээ төлбөр тооцоо хийгдэх юм а. Харин 3 дугаар алхам бол иргэн та үнэт цаасны арилжаанд оролцох дансаа нийлгсэн бол дансандаа тухайн худалдаж авах гэж байгаа үнэт цаасныхаа мөнгийг шинтгэлийн амтаар хийх юм а. Ингэснээр та хувьцаа худалдаж авах бүрэн эрхтэй болно гэсэн үг юм а. Та мөнгө байршуулахдаа хоёр замаар дансандаа хийж болно. За үүнд бэлэн мөнгөөр дансны шилжүүлгээр дансандаа мөнгө байршуулахдаа та харилцагч брокер дилерийн компаниас дансны дугаар авна. За сүүлийн алхам бол та цахиалгаа өгөхдөө Монголын хөрөнгийн биржчдээр ирэх шаардлагагүй бөгөөд за харилцдаг брокер дилерийн компанитайгаа утсаар, интернетээр эсвэл өөрийн биеэр брокер дилерийн компани дээр очиж хувьцааныхаа худалдан авах эсвэл зарах цахиалгаа өгөх юм а. За би яг одоо Чингисийн талбай дээр байна. Чингисийн талбайн баруун гартаалт Монголын хөрөнгийн бирж үйл ажиллагаа явуулдаг. Гэхдээ хөрөнгийн бирж үнэт цаас хувьцаа гэхлээр ингийн иргэд өөрт нь хамааралгүй мэт ойлгодог. Уг нь бол хувьцаа худалдаж авч арилжаанд оролцсноор та бид орлого нэмэгдүүлэх бас нэг давуу талыг өөртөө бий болгодог юм а. Та бид өдөр тутамдаа ямар нэгэн бараа бүтээгдэхүүн үйлчилгээг худалдан авч байдаг. За хувьцаа худалдаж авах нь яг үүнтэй ижил ойлголт юм а. Өөрөөр хэлбэл Монголын хөрөнгийн бирж гэдэг нь нэг төрлийн дэлгүүр юм а. 1995 оны 8 дугаар сарын 28-ны өдөр үнэт цаасны 2 дахь зах зээл дээр арилжаагаа эхлүүлж Монгол улсад үнэт цаасны зах зээл жинхэнэ утгаараа Монголын хөрөнгийн биржээр хувьцаа болон бонд гэсэн үнэт цаасны зах зээлийн үндсэн хэрэгслүүд арилжаалагдаж эхэлжээ. Хөрөнгийн бирж үнэт цаас гаргагчдын үнэт цаасыг бүртгэн авч ангилж үнэт цаасны арилжааны бэлэн байдлыг хангаж за арилжааг илтоод шударга явуулж олон нийтийг үнэт цаасны арилжааны мэдээ мэдээллээр хангах үүрэгтэй юм а. За хөрөнгийн биржчдэр бол одоогор хоёр төрлийн санхүүгийн бүтээгдэхүүн хэрэгсэл арилжигдж байна. За засгийн газрын үнцаас хувьцаат компани хувьцаа арилжигдж байна. За хөрөнгийн биржчдэр өнөөдрийн байдлаар нэг 237 хувьцаат компани бүртгэлтэй байна. За энэ 237 компаниас нэг 21 компани төрийн өмчөд. За төрийн өмчө оролцоотой 15 компани гээд үлдээд 100 гаруй компани хувьцаа бол хөрөнгийн биржчдэр нийтдээ арилжигдж байна. Нэг үгээр хэлбэл хөрөнгийн бирж бол нэг төрлийн дэлгүүр юм. За харин брокер дилерийн компани нь зуучлалын үргийг гүйцэтгэдэг. Та брокер дилерийн компаниар дамжуулан данс нийлгэн. За мөн хувьцаа худалдаж авдаг юм а. Хөрөнгийн биржийг дэлгүүр гэж үзэх юм бол брокер дилерийн компани нь дэлгүүрийн лангуу түрээслэгч. За харин үнэт цаас буюу хувьцаат компаниудын хувьцаа нь тухайн дэлгүүрт зарагдаж байгаа бараа бүтээгдэхүүн гэж ойлгож болох юм а. Харин та бидний хувьд тухайн дэлгүүрээс хувьцаа худалдаж авч арилжаанд оролцож байгаа учраас дэлгүүрийн худалдан авахчид гэж ойлгож болно. Хөрөнгийн бирж
Гэхдээ брокер дэлгийн компаниуд арилжаанд оролцохоос гадна за өнөөдрийн арилжаанд арилжааны банкуд мөн оролцдог. За санхүүгийн зөвлөх хорооноос зөвшөөрөгдсөн төлбөр тооцооны одоо үүргийг худалдаа хөгжлийн банк, Голомт, Хаан, Хас зэрэг банкуд өнөөдөр гүйцэтгэж байгаа юм. Мэдээж үнэт цаасны төлбөр тооцоо төвлөрсөн хадгалах хэмжээ төвч арилжаанд чухал үүрэгтэй юм. Өдөгчтэй тэгэхээр өнгөрсөн нэвтрүүлэгтээ би үнэт цаасны дансаа нийлгсэн байгаа. Гэхдээ арилжаанд оролцож хувьцаа худалдаж авахын тулд төлбөр тооцооны данс нийлэх шаардлагатай байгаа. Тэгэхээр мэдээж таны сонгосон брокер дэлгийн компани өнөөдөр санхүүгийн зөвлөх хорооноос зөвшөөрөлтэй төлбөр тооцооны дөрвөн банкнаас одоо алийг сонгосон тэрнээс шалтгаалж та бүхэн төлбөр тооцооны дансаа болов нийлгэх шаардлага байгаа. Тэгэхээр миний одоо брокер үнэт цаасны данс нийлгсэн стандарт инвестмент компани хувьд худалдаа хөгжлийн банктай хамтарч ажилладаг учраас миний хувьд бол худалдаа хөгжлийн банкны дурын салбар дээр очиж төлбөр тооцооны дансаа нийлэх юм. Ингээд бүгдээрээ дотгошоо орж төлбөр тооцооны дансаа нийлгэцгээе. Сайн байна уу та? Би төлбөр тооцооны данс нийлэх гэсэн. Аа за сайн байна уу? Аа хувь хүн үү байгаль уу? Хувь хүн. Аа за. Байгууллага сонгосон уу та? Сонгосон байгаа. Би стандарт инвестмент компани дээр үнэт цаасны данс нийлгэсэн. Аа за. Дурын үгээрээ авчирсан уу та? Авчирсан энэ. Асны их хөсөлтний юм тий. За та энийг өглөөд өгөөрэй. Энэ гарын хэсэг баталгаа. Энэ дээр болохоо энэ мэдээллийг өглөөд гарын хэсэг данс нийлэх хөсөлт гэж байгаа. Энийг өглөөд энэ дээр гарын хэсэг зураад энэ мэдээллийг шалгаад өгөөрэй. За. Ерөн төлбөр тооцооны данс нийлэхэд хувь хүний хувьд иргэний үнэлэгтэйгээ багтал болохоо. Иргэний үнэлэх дээрээс нь та байгууллага сонгосон байх шаардлагатай. Хайл байгууллага дээр айл брокер дэлгэрийн компаниас сонгоод 3% гэрээгээ авчираад тэгээд л дансаа нийлэх чинь дээ. Ямар нэгэн үн төлбөр байгаа юу? Үн төлбөр гэж байхгүй. Үн төлбөрийн хувьд бол төлбөр мөнгөний хувьд л шимтгэл бол байхгүйгаа. Шүүр шууд асын нэгэд өгчөн. За таны данс болохоор 42 4 тэгтээ 303 гэсэн данс нэгдсэн байгаа. Миний хувьд бол худалдаа хөгжлийн банкн дээр ямар нэгэн дансгүй одоо шинээр нийлэгч юм л да. Магадгүй танай харилцагч ч юм уу худалдаа хөгжлийн банкнд данстай хүмүүс тэр дансаа ашиглаад төлбөр тооцооны данс болгох боломж өгөө. А тэр бол боломжгүй. Яг тэгэхээр энэ үнэт цаасны данс нь өөрөө тусдаа бүтээгдэхүүн үйлчилгээ болохоор заавал бүтээгдэхүүн үйлчилгээг нь сонгож үнэт цаасны хамтарсан ундын өмчийн данс гэж байгаа. Тэрэн дээр л үнэт цаасны данс гэж энэ дансыг нээж байгаа гэсэн. За ингээд танд 1% нүлд очиж байгаа. За 1% нүлд нь биднес төлөхөөр энэ хүсэлттэйгээ ингээд 2% нүлдэж байгаа гэсэн. Дансныхаа дугаарыг би яаж авах вэ? Наад бичиж өгөх үү? Аа за энэ дээр гэрээн дээр нь бичиж өгч. Одоо энэ дансаа ашиглаад би өнөөдөр нэг хувьцаа худалдаж авч үүсгэх гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр эхний хэлжинд тодорхой хэмжээний мөнгийг одоо ингээд дансандаа хийж болох уу? Болно. За танд баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ тэгэхээр би дөнгөж сая үнэт цаасны арилжааны төлбөр тооцооныхоо гэрээг байгуулад дансаа нийлгэжтэй. За миний данс бол 42 тэг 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 303 гэдэг үнэт цаасны одоо данстай боллоо. Тэгэхээр арилжаанд оролцохын тулд тухайн хүн хэдэн ч төгрөгөөр одоо дансандаа мөнгө байршуулж хувьцаа худалдаж авах боломжтой. Тэгэхээр миний хувьд бас эхний хэлжинд 5000 төгрөгийг одоо төлбөр тооцооныхоо дансандаа байршуулж өнөөдөр бас хувьцаа худалдаж авч үзье гэж бодож байна. Тэг ингээд дансандаа бүгдээрээ мөнгөө хэлцгээе. Саманата. Дансны дугаараа хийх мөнгөнд нөгөө гар усхий дураад өгөрөө. За баярлалаа.
5000 төгрөгийн дансанд нь байрсан байна. За баярлалаа. Баярлалаа, баярлалаа. За үзэгчдээ бид өнгөрсөн сая төлбөр тооцооныхоо дансыг нээлгчлээ. За Монголын хөрөнгөний биржээр арилжаа болол даваагаас баасан гараг хүртэл 10-13 цагийн хооронд би явагддаг байгаа. Тэгэхээр яг одоо бол цаг 11 цаг 10 минут болж байна. Тэгэхээр 13 цагаас өмнө бүгдээрээ стандарт инвестмент компани дээр очиж дансандаа барьшуулсан 5000 төгрөгөөрөө хувьцаагаа худалдаж авцгаая. Үзэгчдээ тэгэхээр би яг одоо стандарт инвестмент үнэт цаасны компанид ирсэн байна. Тэгэхээр би төлбөр тооцооныхаа дансыг нээлгэчихсэн. За дансандаа бас бага хэмжээний мөнгийг байршуулсан байгаа. Тэгэхээр одоо хувьцаа худалдаж авахдаа юун дээр анхаарах ёстой вэ? Хувьцааны арилжаа юу нь ямар байдлаар хийгддэг талаар мэдээлэл үзэгчдээ авах дэлгэрүүлэг өргөе. Та сайн байна уу? За сайн байна тань. Тэгэхээр би бас дансандаа нэг тодорхой хэмжээний мөнгө одоо хийцэн байгаа л да. Тэгэхээр ер нь анх хувьцаа худалдаж авч байгаа юм ер нь юун дээр анхаарах ёстой вэ? Хувьцаа худалдаж авахдаа компани яаж сонгох вэ? За хувьцаа худалдаж авахын тулд тухайн хөрөнгө оруулагч уу таны одоо сонирхол нэлээд хамаарна. Тэгээ та одоо өөрийн байршуулсан мөнгөөр одоо ямар хугацаанд хөрөнгө оруулах сонирхолтой байгаа юм бэ? Одоо магадгүй би энэ мөнгийг эргүүлээд жил юм уу тий 2 жилийн хугацаанд зэрэг ашиглахгүй гэвэл тэр хугацаанд урт хугацааны хөрөнгө оруулалт болох боломжтой. А эсвэл одоо энэ мөнгийг би богино хугацаанд буюу одоо худалдаж аваад үнийн өсгөөр эргүүлээд зарна буюу одоо жилээс дотогш хугацаанд эргүүлээд ингээд эргэлтэнд оруулаад байх боломжтой. Ийм сонирхлоос шалтгаалж байгаа. Эндээс хамаарч яг ямар компани хувьцааг сонгох вэ гэдэг нь бол юу хоорондоо нөлөөлнө гэсэн үг. За таны хувьд ерөөдөө бас хугацаанд таны сонирхол бол одоо яг ямар хэлбэрээр одоо хугацааны хувьд бол урт үз үзэж байна уу, богино гэж үзэж байна уу? Ямар хэлбэрийн хөрөнгө оруулалт сонирхож байна? Одоо миний хувьд бол дансандаа 5000 төгрөг байршуулсан байгаа л да. Тэгэхээр энэ бага хэмжээний мөнгө байршуулаад хувьцаа худалдаж авахд ер нь яг аль нь илүү ашигтай байд юм бэ? Одоо энэ хөрөнгөний бирж дээр хувьцааг нь худалдаж авах боломжтой нийт одоо 180 компани бол чөлөөтэй арилжаалагдж байна. Эдгээр компани үн бол хамгийн одоо хямд нь 85 төгрөгнөөс хаггуулад 96,000 төгрөгийн оронд хэлбэлзэж байгаа. Тэгэхээр энэ одоо ямар хувьцаа сонгож байгаа энэ хувьцаанаас хамаарсан мөнгөөд барьжлаад арилжаанд ороход болох юм байна. Зохицуулалт дээр бүртгэлтэй байгаа компаниудын хувьд бол өсөлт хөгжүүлэлт тогтворж байгаагүй байгаа учраас ногдол ашиг тархалтдаг хэмжээ бол харьцангуй бас бага байдаг. Бус оны жигтэй харьцуулах тийм ээ. Тэгэхээр таны хувьд бол ер нь зөвлөхөд урт хугацааны хэлбэрээр хөрөнгө оруулалт илүү цохимжтой байна. За богино хугацаанд гэхээр илүү одоо нэг жоохон эрсдэлтэй байдаг. Дээрээс нь зохицуулалт дээр а нэлээд одоо өөрөөс чинь бас хараа хяналтдаг шаарддаг миний хувьцааны шийдвэлчүү яачүү тий баян харж байгаа юм шаарлаг гарч байна. Тиймээс бол би ихний ээлжинд танд бол урт хугацааны буюу жилээс дээш хугацаанд хөрөнгө оруулах бол зохимжтой юм уу зөвлөж байна. Хувьцаа сонгох шалгуурд бол маш олон үзүүлэлтүүд нөлөөлдөг. Нэгдүгээр энэ байгаа компаниуд өнгөрсөн жилүүд тэр ашигтай ажилласан юм бэ тий цаашаа дээр нь өсөлт хөгжил хэр байгаа юм бэ салбар нь хэр байгаа юм бэ гэдгээд маш олон зүйлүүд нөлөөлдөг. Эдгээр зүйлүүд угаас мэдээж одоо хүн бол хөрөнгө оруулах жоохон өөрөө тодорхой хэмжээнд өөрийнх нь чадах төвшөнд бас судалсан байдаг тийм ээ. Хөрөнгөний биржийн сайт нь бол компанид албадаа бүхэл мэдээлэлд бол нэг үе бодвол харцсан бүгд тавьддаг болсон байна. За тэгэхээр яг өөрөө дансандах 5000 төгрөгөөрөө бас хувьцаа худалдаж аваа тийм ямар компани хувьцаа худалдаж аваа би бас хараха сонгоогүй байна л да. Ойлхны эжент бол үнэндээ таруулаа энэ удаагийн сонголтоо хийжээ. За зохицуулт дээр идэвхтэй арилжаалагдж байгаа үн багтаа тийм тогтмол арилжаалагд компаниуд гэх нь би энэ дээр санал болгоё. За нэгдүгürt бол Жинго төр бүрийн буюу аялал жуулчлалын компани байгаа. Занжин болдог одоо морь төгшөөгөр сайн хүмүүс мэддэг баг. За энэ компанийн хувьцаа мөн өнөөдөр бол нэг ширх нь бол 85 төгрөгийн үнэтэй арилжаалагдж байгаа. За хоёр дахь хувьбар бол одоо Гермес Цэдер буюу одоо барилгын материалын төрөөсөө үйлчлэгээ явуулдаг дараа дараа бол байршилтай компани байгаа. Нэг цацаны хааш нь 130 төгрөгийн үнэтэй байгаа арилжаалагдж байгаа. За мөн дараагийн үйлдвэр бол одоо Мэрикс буюу өнгөрсөн жил одоо IPO буюу олон нийтэд хавцаа зарсан бетон зармгийн үйлдвэр байна. Энэ компани үйл ажиллагаа бас энэ жилээс идэвхтэй сайн ажиллаж эхэлж байгаа гэсэн мэдээлэл байгаа. За ер нь бол яг үн багтай одоо энэ сонголтод бол ерөөдөө саяны 3 компани бол эхний ээлжийн сонголт хийхэд ажиггүй гэж үзэж байна л да. Одоо нөө аялал жуулчлал болоод барилгын материалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг болохоор улирлаас хамаарсан үйл ажиллагаа явуулдаг болохоор компани одоо үйл ажиллагаач гэдэг нь ашиг орлого тодорхой хэмжээгээр нөлөөлдөг. За ер нь бол бас хүмүүс бас энэ асуултыг сонирхдаг тийм ээ. Компани улирлын чанартаа манай монголчууд өөрөө ерөөсөө онцгойтой энэ үйл ажилдаг. А гэхдээ
компани ашигын хэмжээнд бол ийм байгаа. За, жалжуулалтын компани гэдэг бол зуны цагт бол ихэнх орлого олчдаг тийм үү? Одоо магадгүй 12 сар ч гэдэг юм уу ашиг олгох нь олдгоо. А гэтэл компани 2014 онд ингээд бүтэн 1 жилийн хугацаанд ашигынхаа хэдэн хувийн 100 хийсэн бэ? Хэдэн хувийн хавар хийсэн? Магадгүй хэдэн хувийн хэдвэр сард хийсэн гэдэг нь төдийлөн чухал биш. Жилийн хугацаанд хэчнээн хэмжээний ашиг олсон бэ гэдэг нь чухал байдаг учраас. Ер нь бол жилд нэг удаа ногдол ашиг өгж байгаа компаниудын хувьд бол энэ бол нөлөөлөхгүй гэсэн ойлголт болчих жоох байхгүй. За, энэ гурван санал болгосон компаниас Мерикс чинь өнгөрсөн жил IPO хийсэн шинэ компани тийм. За, Мерикс-ийг сонгох юм лөө. За, тэгэхэд бол хоёулаа компани хувьцааны нэг ч хувьцааны ханш одоо яг хэдээр ярьж байгаа гэдэг харъя. Мерикс гэдэг компани маань өчигдрийн арилжаагаар бол нэг ч хувьцааны ханш нь бол одоо 94-өөр одоо арилжаалагч хаагдсан байна. Тэгэхээр 94 гэдэг үнээр бол авах боломжтой гэсэн үг. За, тэгвэл хоёулаа 94 гэдэгээр үнээр бол хоёулаа цахиалгаа хийх юм бэ. За, тэгвэл хоёулаа тооцож үзье тийм ээ. Одоо хоёулаа байршилсан 5000 төгрөнд бол төчний хэмжээний тоо ширхтээ хувьцаа цахиалгадах нь вэ гэдэг. За, 5000 төгрөг гэдэг хоёулаа брокер бүсийн шимтгэл гэж бас өөрөө бол анх арилж гэрээ хийхэд бол тогтсон байгаа тийм ээ. Тэгэхээр одоогийн юу бол 2 хувиар тогтож байгаа учраас 2 гэдэг үнэлгээг хувийн шимтгэлээ хасчих. Тэгэхээр цэвэр 4900 гэдэг төгрөг бол одоо хувьцаа худалдаж авах боломжтой болж байгаа. За, энийг хуваах нь 90 төгрөгөөр яг бүтэн дүнгээр бол 54 ширхэг бол хувьцаа одоо хойлоо захиалж болох боломжтой болох нь авч болох нэ гэсэн үг. За, одоо ингээд тоо ширхэг тогтцсон хойлоо компани тогтцсон учраас хойлоо одоо захиалгын гэрээ буюу одоо брокер пүүс болгонд бол захиалга хийхээс өмнө одоо бүртгдэг одоо гэрээний юу байна? Маягт байна. Тэгэхээр энийг бүлэх шаардлагатай байна. За, энэ үзүүлэлтэн дээр энэ маягтэн дээр анхаарах юм бол юу гэхээр өөрийнхөө мэдээллийг бичиж байгаа. Дансны дугаар чинь төлбөр тооцооны данс уу? За, энэ дугаар нь арай өөр дугаар. Энэ дугаарыг би яг арилжаа хийх юм өөрт чинь би хэлж өгч байгаа. За, захиалга өгж байгаа өөрөө чи одоо захиалга өгж байгаа цаг 12 цаг 4 минут гэдэг үн захиалгын цагаа бичнэ. За, авах хөл зарах уу? Ямар захиалга өгж байгаа вэ? Авах захиалга өгж байгаа тийм үү? Авах гэж бичих болно. За, энэ зах зээлийн төрөл гэж байгаа. Энэ болохоор бас анхаарах юм байна. Энэ дээр юу гэхээр одоо магадгүй одоо ялаа арилжааны ороод захиалга шивгэхээр Мэрикс компани хувьцааны ханш 95 ч юм уу 100 болсон байх боломжтой. Тэгэхээр хоёлоо яг ямар үнээр яг 90 гэдэг үнээрээ захиалга шивхүү. За, энэ зах зээлийн төрөл гэдэг нь нөхцөлд зах зээл гэсэн хоёр төрөлтэй байдаг. Зах зээл гэдэг нь өөрөө ерөөсөө яг арилжаа тухайн өдрийн арилжаагаар ханш ямар байгаа тэр үнээр нь шууд авахыг хэлж байгаа. Ерөөсөө өссөн байж болно, буурсан байж болно. Тэр өдрийн ханшаараа л худалдаж авах хэлж байгаа. А, нөхцөлд гэдэг нь өөрөө чинь яг худалдаж авах сонирхож байгаа үнийг хэлж байгаа. Би 90 төгрөгөөр авъя гэж хэвэл 90 төгрөгөөр. Би 95 төгрөг гэж бол 95 төгрөгөөр үнээ яг зоож өгөх нөхцөл захиалгах гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр ойлоо 90 гэдэг ханшаар болоо авуул зохимжтой тийм үү? Тухайн компани мэдээж айл болоход хямдхан үед нь уулж авах зүгээр учраас 90 гэдэг үнээр ойлоо нөхцөл захиалга өгье. Нөхцөлд гэж бичих юм дээр. Захиалгын хугацаан дээр нь. За, мөн энэ дээр бас зүүн хэлчихсэн. Захиалгын хугацаа би 90 төгрөгөөр авъя гэдэг үнээр биелэхгүй байгаад байвал яах вэ? Тэгвэл энэ дээр 7 хоногийн хугацаатаа хүлээгээд биелэхгүй бол би 95 гэдэг үнээр нь өгөх юм байна. За, эсвэл би нэг хамаагүй захиалгын хамгийн урт хугацаа буюу 30 хоног хүртэл хугацаар хүлээе. Яг 90 гэдэг үнээрээ. А, эсвэл би 90 гэдэг үнээр нь өнөөдөр авах гад үзье. Тэгвэл биелэхгүй байвал маргааш өөрчлөе гэдэг. Энэ дээр 90 гэдэг үнээр нөхцөл захиалгын хугацааг хэлж байгаа. Илэрхийлж байгаа. Тэгэхээр ямар хоногийн хугацаатаар энэ үнээр захиалга өгөх вэ? Тэгэхээр энийг яаж? Тэгэхээр хоёулагийн хувьд биелэхгүй байх одоо ойр үед биелэхгүй байх боломжтой учраас зүгээр GTC буюу одоо цуслах өдөр хүртэл хүчтэй энэ маань өөрөө 30 хоногийн хугацаа гэж хэлж байгаа. Тэгэхээр GTC гэдэг төвч өсгөн тэмдэглэлээ. За, 54 ширхэг бол авах боломжтой байгаа. 1 жив өн 90 төгрөг. Үнийн дүн маань за тооцож үзье. 54 гэж байна. Турмын 860 төгрөг болж байна. За, захиалга өгсөн гэдэг нь харилцагч гэдэг нь захиалга гарын үсэг зурж баталгаажуулж байна. За, нэг хувь нь ингээд өөрчлөж үлдэх юм байна. За, одоогийн байгаа 90 гэдэг нь бол одоо тухайн компани гаргасан цагаас хойш хамгийн бас доод үн болж байгаа. Тэгэхээр хоёулагийн худалдаа авалт хийж байгаа одоо энэ үн бол боломжийн буюу тухайн хувьцааг хамгийн хямдарсан үед нь худалдаа авалт хийж байна гэсэн үг юм байна. За, хоёлоо одоо захиалга өгсөн байгаа. Одоо програм захиалга шивж яг хувьцаагаа худалдаж авъя.
За таны одоо энэ дугаар бол 7704 өргөсгсөн дугаар төр байна. За Америкс компани хувьд хувьцааны одоо цахиалгын сам энэ дээр хагдаж байна. За нийтдээ бол 2.99-ээр авах боломжтой байна. Нэр гэдэг үн дээр бол цахиалга бол зархаар нийт 9388 ширхэг бол хувьцаа зархаар цахиалга өгдөгдсөн байгаа юм байна. Тэгэхээр энэ үн дээр бол авах боломжтой, биелэх боломжтой гэсэн юм. Одоо шууд авах боломжтой гэсэн үг. За энэ юуны юм бас ойлгоо эхлээд төлбөр тооцооны даваа дансаа нэгдсэн. Тэгээд дансанда бол мөнгө байрсан хэсгийг бол мэдээ шалах боломжтой. Одоо харилцаг цахиалга өгөх гэсэн үг шүү дээ. Тэгээд өөрөө ч нэг одоо энэ дээр харагдаж байна. Мөнгө байрсан учраас цахиалга бол шивж болно, арилжаа хийж болно гэсэн үг юм. За энэ дээр одоо цахиалга оруулъя. За хугацааны хувьд 30 хоног хүртэл мэдээж цахиалга яг нөхцөлийн дагуу цахиалга оруулна. Ойлоо 54 ширхэг буюу нийт 48600 гэсэн үнийн дугаар даалгавар хийх боломжтой болж байна. За өнөх одоо баталгаажуулаад шалгахад одоо данс бол бүрэн нэгдсэн одоо юу байна гэсэн үг. За одоо ингээд цахиалга оруулъя. За арилжаа хийгдчихлээ. За энэ манай өнөөдрийн манай харилцагчдын нийт арилжааны хэмжээ одоо нийт одоо манай харилцагчны бизнес цахиалга харагдаж байна. Энэ дээр бол одоо таны 54 ширхэг одоо энэ цахиалга бол Мэрэкс ир гэдэг үнээр бол ингээд биелэгдэж байна. Та ингээд хופцаатай болчлоо гэсэн үг. Цахиалга бол ингээд биелэгдчихлээ. За мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Өнөөдөр та Монголын хөрөнгөний биржид бүртгэлтэй 62 брокер дилерийн компаниас өөрийн хүссэн компанид хувьцааны данс нийлгэж, за тухайн компанийхаа харилцдаг банкнд төлбөр тооцооны данс нийлгэж арилжаанд оролцох боломжтой юм. Өнөөдөр хувьцаа худалдаж авахын тулд брокерийн компани дээр өөрийн биеэр очиж зарах худалдан авах захиалга өгч байгаа ч, за тун удахгүй иргэд та бид хувьцаа худалдаж авах зарах тэр захиалга гэрээсээ өгөх тэр боломжийг бүрдүүлэхээр албаныхан ажиллаж байгаа юм байна. Урд нь бол яг хуу Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй үн цаасны компаниуд маань хөрөнгийн бирж дээр ирж арилжаанд ордог байсан. А тэгвэл одоо 2011 оноос хойш Millennium IT буюу Insin System хэрэгжснээс хойш бол брокер дилерийн компаниуд маань алсын зайнаас бол арилжаанд оролцохын боломжинд бүрдэж байгаа back office. За тэгэхээр зэрэг брокер дилерүүд маань эндээ ирэх шаардлагагүй. Брокер дилерийнхэн компани дээрээс шууд одоо Millennium IT системд холбогдоод ингээд бол арилжаа явагдаж байна. Энэ бол бас дэвшилт гарч эхэлж байна. Одоо тэгэл манай брокер дилерийн компаниуд маань цаашаа хоум трейдинг буюу харилцагчтай одоо шууд цаашаа тэр холбох одоо тэр системийг бол одоо судалгааныхаа төвшөнд хэрэгжүүлэх гэж цацалд нэвтрүүлэх гэж явж байна. За энэ маань ойрын үед ингээд нэвтрэх юм бол иргэд маань одоо гэрээсээ шууд одоо компьютер дээрээ үн цаасны арилжаанд оролцох боломжтой. Захиалга шивээд ингэж оролцохыг боломж болоод бүрдэх. Энэ одоо дэвшилт маань одоо ингээд алхам алхмаар урагшилж байна гэж ойлгож байна. Энгийн иргэд бол хувьцаагаар одоо орлогынхаа бас нэг их үүсвэрийг болгодог жишээ маш их байдаг. За тэр хүмүүсийн төлөөлөл болгож та бүхний чин баяртай бол зовлуулж байна. Юуны өмнө танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Танд ч гэсэн өдөр. Таны хувьд ер нь хувьцааны зах зээл дан хэдэн оноос ороо ер нь ягаад хувьцаа худалдаж авахар шийдсэн бэ? Энэ зах зээл би ер нь их сонирхолтой юм ер нь зүгээр зах цухаас туулжсэн л та. А тэгээд явж байгаа би энэ хувьцааны цагаан талх гэдэг номыг би анх нэг намын сангийн төлөөс авч ирсэн. Тэр номыг уншиж үзчихээ дараад нь би тэр хараад нь холбогдоод энэ анхын стандартын нэгжтэн компани дээр холбогдож ирсэн. Анх одоо өнөөдөр би бас хувьцаа худалдаж авлаа л да. Дансандаа нэг 50,000 төгрөг байршууллаад Мэрэкс компани одоо 54 ширхэг хувьцааг худалдаж авсан. Таны хувьд анх хувьцаа худалдаж авахдаа хэдэн төгрөгтэйгээр гараагаа эхэлчихв? Би анх одоо яг өөрийнхөө дансаар би нэг энэ хүмүүсийн одоо юугаар би сар болгоно нөгөө хүүхдийн 20,000 гэж оролцсон шүү дээ. Тэгвэр нь би хувьцаа авъя хүүхдтэй одоо ирээдүйд хөрөнгө оруулалтыг гэснээр үүднээс би энэ хүүхдийн танцны мөнгө хувьцаа авч эхэлсэн. Ямар компани хувьцаа хадгалж байсан? За анх энэ тэгэл Апу хувьцаат компани, BTSect, Гойг гэл энэ ахгүй. Энэ нөх арилжаа өдөрт энэ хувьцааны А самбар дээр нь хихирэх арилжаа гэж энэ тэрээр нь л одоо анх сонирхол авч эхэлсэн л да. Таны хувьд ямар мэдрэгчтэй хүмүүс бас ядаж штэ. Би одоо санхүүгийн мэдлэгтэй биш, би эдийн засагч биш болохоор хувьцаа худалдаж авахар миний одоо мэдлэг боловсрол хүрэхгүй ч гэдэм үү. Тим ойлголттой байдаг штэ. Би яг өөрөө болохоор коллежид автын чиглэлээр яг автын мэдрэгчтэй хүн л тэ. Тэгээд хувьцаан дээр одоо маа арлаг шууд авцгүй л тэ. Тэгээд одоо манай брокерүүд одоо манай
хоёр стандартын төсөл компанийн хоёр програм одоо айгүй сайн зөвлөлдөг. Бараг ингээд тусалдаг, дэмждэг, тэгээд ийм ашигтай байдэн, тийм ашигтай. Тэгээд болгоны ийм сургалт семинарынд нь би ингээд зарим үед нь очиж суудаг. Ийм болгоноос хараад би энэ хувьцаа яг ашигтай юм байна. Жилийн хинч болон оролцож болох ирээдүйдээ хөрөнгө оруулалт хийх үүднээс л энэ хувьцааны бизнесийг сонирхоод олцож байгаа. Таны хувьд хувьцааны зах зээлд ороод 2 жил болж байгаа гэсэн 2 жилийн хугацаанд хичнээн хэмжээний хөрөнгө оруулалтаар хичнээн хэмжээний хувьцаа худалдаж авах магадгүй бас ноогдл ашиг авсан тохиолдол байна. Ноогдл ашиг орж ирж байгаа. Тэрийг би тетэн дөрвний ноогдл ашиг гэдэг нь одоо шалгаагүй байгаа л та. Яг юу яхих юм бол нэг хоёр хүүхдийн нэр дээр одоо нэг 600-700 төгрөгийн хугацаа авсан. За тэгэхээр мэдээлэл өргөсөнд баярлалаа. Цаашдын үйл ажиллагаа болоо бизнест нь амжилт хүсье. За баярлалаа. Таны худалдаж авах үнэт цаас хувьцааг өндөгтэй зөвлөе. За дэлгүүрээс хоол хүнсээ цуглуулахдаа олон өндөг авчээ. Гэхдээ өндөгнүүдээ бусад хоол хүнстэйгээ хоёр торонд хоёр хэсэг хувааж хийсэн байна. Гэнэт нэг торных нь оосар тасарч за тухайн торонд байсан өндөг хагарсан. Гэхдээ танд нөгөө торонд хийсэн хагас өндөгнүүд чинь үлдсэн нь аз юм аа. За энэ бол өндөгнүүдээ нэг торонд бүгдийг нь хийгээгүй аж за үнэт цаасны зах зээл дээр яг үүнтэй ижил эрсдлийг үүрэхгүй тулд мөнгөө та хит хит хувьцаан дээр таран байршуулах нь оновчтой юм. Нэг компани олон хувьцаа авах биш, за өөр өөр салбарын хит хитэн компани хувьцааг авах нь эрсдэл багтай. За хамтаасаа үзэгч та бүхэнд баярлалаа. Болон сонголт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Сонголт байгаа цагт боломж бидэнд үргэлж нээлттэй. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй.